Сайн бацхан үзэгчтэй. Global Talk нэвтрүүлгийн шинэ дугаар тавханд хүрч байна. Өнөөдөр манай студиуд Мисс Монголиа төрийн бас агуулгын судлаач, улс төр судлаач ноён Хасар Хөрөлцөө ирээд байна. Аа танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа танилцсан өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Үзэгчтэй энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр миний хувьд өнөөдөр тантай нэг олон хүний мэддэг юм шиг мөрчлөө мэдтгүй сэдвэр ярих гэдэг юм л та. Бид нар улс төрийн баруун зүйн үзэл гээл ярьдаг. Манай улс төрийн намууд одоо манайх баруун төвийн үзэлтэй, манайх зүүн төвийн үзэлтэй гээл зарладаг, сонголт тунхагладаг. Тэр дотор консерватив, либерал, социал демократ гээл янз янз юм ярьдаг, тийм үү? Тэгэхээр ер нь яг энэ улс төрийн идеолог гэж юм яриад байгаа. Ер нь дэлхийн нийтээр л байдгал зүйл, яригдгал зүйл. Ер нь энэ улс төрийн идеолог гэдэг юм яг юу юм бэ гэдгээс яриа хэвэл. За яг хуу. Ер нь бол үзэл санаа гэж байна шүү дээ. Энэ хүн бол үзэл санааны амт, итгэл үнэмшил амт шүү дээ. Ямар нэгэн итгэл үнэмшилтэй гэж ярьлаа амьдралаасаа утга учруулдаг ч юм уу, утга учир хэрэгжүүлдэг ч юм уу. Яг уу өргөн утгаараа бол үзэл санаа бол тэ шашнаас эхэллээ л дээ. Хүний ертөнцийн үзэх үзэл гэхэл ингээл өргөжүүл явах байх л та. Улс төр идеолог бол мэдээч илүү явц өрөөний ойлголт л та. Цэвэр улс төртэй ч гэдэг юм уу, нийгмийн асуудлыг хэрхэн шийдвэрлэх вэ гэдэг ч юм уу. Миний зүгээр ойлголт орох юм уу тэ. Улс төр идеолог гэдэг бол тэ аливаа нийгмийн бүлгүүдийн тий баримтлагдах урт хугацааны зарчмууд тий этикийн сургаалууд тий за тэгээд юу гэдэг үнэт зөвсүүд тий эдрэг л хилээд байгаа юм л та философийн цогц ойлголт тий цогц ойлголт энийг л идеолог гэдэг. Тэгээ яг баруун зүүн гэдэг нь бол Францын хувьсгалын үеэс ш яригддаг бас энэ өрөндөөс гаралтай ойлголт шүү дээ. Улс төрийн спектрум гэлээд байгаа. Өнөөдөр бараг хамгийн одоо үгтэй олон хүртээмжтэй олон төрлийн зөвшөөрөгдсөн байдлаар бол улс төрийн хүчнүүдийн хөдөлгөөнүүдийг ангилдаг ангилс бол энэ баруун зүүн спектрум. Тэгэхээр өнөөдөр Монголд гэсэн улс төрийн намууд өөрсдөө баруун зүүн хэл гэж байна. Яг нь барууны үзэл гэдэг ч юм уу зүүнний үзэл гэдэг энэ талаар нь цугас дурдах шаардлагатай байна. Барууны үзэл гэж бол тэгээ мэдээж нийгмийн гишүүдийн тунд жам ёсны ирэм гэж байх хэрэгтэй тийм мэдээж энэ ирэм нь бол чөлөө зах зээл чөлөө өрсөлдөөн гэдэг юм тийм өрсөлдөөний зарчмаар тодорхойлогдох ёстой гэдэг энэ үзлийг хэлнэ л дээ. Хүчилцсэн ч гэдэг юм уу тийм ирэм бол жам ёсных бос гэдэг юм. Ийм учраас одоо нийгмийн ямар нэгэн аль бай өөрчлөлт бүхэн жам ёсныхын дагуу хувьслаар тийм органик байдлаар өөрчлөгдөх ёстой. Ийм учраас юу гэдэг гэр бүлч гэдэг юм уу, ёс заншилч гэдэг юм уу, иргэний нийгэмч гэдэг юм уу, ийм нийгмийн үнэт зүйлстэй, нийгмийн институцүүдтэй эдгэрийг хадгалж, хамгаалж, хойч үйлдэл өргөлүүлэх байдлаар нийгмийн эдийн засгийн нөхцөл байдал тогтвортой байна гэсэн үзэл барууны үзэл гэдэг та тийм. Ийм учраас барууны үзэлтэнд бол юм орчин үеийн тийм Макс Веберийн тодорхойлсон орчин үеийн төр модернистэй итгэдэг шүү дээ. Энэ ч одоо юу гэдэг юм бюрократ бүтцээр дамжуулаад нийгмийн амьдралын бүх хүрээ хязгаард хяналтаа тогтоосон ийм төрд маш скептик хандах хэрэгтэй гэж үздэг тийм. Тийм учраас одоо энэ төрийн оролцоо хязгаарлалт гэдэг ч юм уу ийм ярианд би ордог. За зүүний үзэл гэх юм бол тэ ойлгомжтой. Одоо нийгмийн өөрчлөлт хийх тухай тий. Ийм л үзэл шттэ. Юу гэдэг аливаа нэгэн нийгмийн гишүүдийн тунд ялгаатай тэгш бус байдал хэтэрхийх гараад ирэхээр энэ бол шудраг ус байдал тий. Нийгмийн гишүүд тэгш байх хэрэгтэй гэсэн ийм үзэл юм уу. Тэгээ энийг тэгштхэхийн тулд юу гэдэг засгийн газрын ч гэдэг юм уу төрийн ч гэдэг юм их мэдлийг өргөжүүлээ тий. Хүчрхийлэл аль бодлогын тусламжтай тухайлбал юу гэдэг пролетарийн дадвар тогтоогоод ч гэдэг юм уу эсвэл юу гэдэг орлогыг дахин хуваарлаа ч гэдэг юм уу ийм нийгмийн шударга ёс тэгш байдлыг хангасан юм үзэл тий. Барууны улс барууны үзэлтнүүдийн улс төр бол та нийгмийн доктортой байдалтай нийгмийн нэг жирэм тий хүний өмч эрх чөлөө амьдралыг хамгаалах ёстой гэсэн юм үзэл санаа тулгуурладаг улс төрийг ингэж ойлгодог. Зүүнний үзэлтнүүд бол улс төрийн өөрчлөлтөө арга хэрэгсэл гэж үздэг. Ийм улс төр төрийн хүчийг өөрчлөлт хийхэд төр өөрөө өөрчлөлтөд оролцох хэрэгтэй гэдэг талаас нь үзүүлдэг. Консерватив ч юм уу барууны үзэлтнүүд бол өөрчлөлтийг эсэргүүцээд байгаа юм биш. Өөрчлөлт органикаар явагдах хэрэгтэй гэдэг аахгүй. Ямар нэгэн хүчээр тулахгүй төр ч гэдэг юм уу одоо хүнд чийлэл хувийн өмч хураагаад ч гэдэг юм аливаа нийгмийн тэр институцуудын хүчээр үгүй хийчихдэг ч юм уу ийм асуудлуудыг бол эсэргүүцдэг тийм үү. Зүүнний үзэлтнүүд бол өөрчлөлтийг бол зайлшгүй тийм үү. Төрийн хүчээр ч гэдэг юм уу те. Ягаад тэгэхээр энэ эрх мэдлийг атгах байгаа хүмүүс маань одоо юу гэдэг нийгмийн төлөвш бус байдлыг бий болгоод байна те. Тухайн нийгэм ноёрхож байгаа зөнгөрж байгаа ангийнхны үд суртлын юу гэдэг тусгал байдаг те. Тэдгээр ангийн ашиг сонирхол өөрчлөлтөд гэдэг ч юм уу. Ийм учраас энэ эрх мэдлийг гарт оруулах хэрэгтэй. Тэгэхээр эрх мэдлийг гарт оруулсан үедээ юу гэх юм
төвөрөө дамжуулаад өөрсдөө энэ ангийн нэмстэй онцч гэдэг юм уу те тэр пролетариат гэж юм уу эсвэл тэр нийгмийн цөөнхч гэдэг юм уу эдгэрэх их ашиг хамгаалах ёстой л гэж ингэж үздэг. Үүнд зориулж одоо нийгмийг өөрчлөх ёстой л гэж үздэг. Ийм л одоо үзэл байдал гэх юм уу. Тэгэхээр баруун зүүн гэсэн дээр одоо дахиад нэг юм асуух гэдэг нь л та. Яг олонний дунд байдаг нэг ойлголт байдаг. Барууны үзэл гэдэг чинь барууны орноттой байдаг үзлээ гэдэг ч юм уу те. Одоо эсвэл нөө яг нөө дэлхийн газрын зүгэн дээр байдаг ойлголтоор зүүнний үзэл нь бол одоо Орс хятад байдаг үзэл. А барууны үзэл гэдэг нь болохоор баруунд байдаг Америк баруунд одоо баруун Европт байдаг үзэл гэдэг юм. Тэгэж ойлгох гээд байдаг. Энэ бол энэ үнэтэй хэр нийцэх вэ? Одоо бид нар бол жишээлбэл Америкийг юм уу, Канадыг юм уу, барууны улс, барууны үзэлтэй улс гэх юм бөмбөрцгийн баруун агастайг бол барууны үзэлтэй гэж ойлгож байна гэж байна. Тэ ер нь энэ бол төрөгдөл. Тэ энэ төрөгдөл их байдаг. Ер нь бол би түрүүн дурдсандаа Францын хувьсгалаас хойш өрнөдийн одоо улс төрийн хөдөлгөөнүүдийн ангилсан ангилал гэж те баруун зүг үзэл гэдэг бол тэр барууны үзэл гэдэг нь бол мэдээж банутуудын үзэл баруун Европын үзэл гэсэн утгыг илэрхийлэхгүй. Ер нь яг хөө бид нар ингээ нэг социализм ч гэдэг юм уу зүүнний үзэл гэхээр зөвхөн нэг зөвлөлт толгой тус гэдэг юм уу эсвэл хуучсан нэг юм зүүн Европ, Дорнд Европ, Төв Европыг бодоод одоо энэ нэг хятад гэж хэлдэг юм уу бодоод байгаа шүү дээ. Хойц болгох гэж гэдэг юм те. Яг үүндээ социалист үзэл санаа бол баруун Европын үзэл санаа шүү дээ. Энэ бол 19-р зууны 2-р хагасд капиталист эдийн засгийн системийн реакц болж бий болсон баруун Европ үзэл санаа. Орос ч гэдэг юм уу, Хятад ч гэдэг юм уу эдгээр улсуудад бол баруун Европоос алдсан үзэл санаа. Зүүнний үзэл гэдэг бол баруун Европын үзэл санаа. Ер нь бол тийм. Үүсээс шин ер нь баруун зүүн үзэл гэдэг бол газар зүйн ойлголттой хамаарлаг басан. Ер нь бол бид нар орчин үеийн модерн тийм бид нар бол өрнөдийн дэг журмаар тийм өрнөдийн үзэл санаа, өрнөдийн шинжлэх ухааны мэдлэг гэдэг ч юм уу. Өрнөдийн юм ёо загвараар яваад байгаа шүү дээ дэлхийд даяараа л тийм шүү дээ одоо модернизм ч анх өрнөдөд ихсэн учраас бид түүнийг даган дөрөхөөс өөр аргагүй болчихсон тийм үү тийм учраас бидний одоо энэ нийгэмд яригдж байгаа ихэнх сэдвэр нь өрнөдөдтэй холбоотой үзсэн бол өрнөдөдтэй зайлшгүй холбоотой энэ барууны үзэлч тэр зүүнний үзэлч тэр өрнөдөөс л гаралтай өрнөдийн л үзэл санаа тийм тэгэхээр хоёлаа үзэгчдэд нэг жоохон ойлгомжтой тайлбарлах гэдэг үзэл л да за бидний мэдж байгаа хамгийн том жишээ Америк нэгдсэн улс байна Америк нэгдсэн улсад хоёр том нам байгаа Одоо ирэх барьж байгаа арчлсан хүчин болохоор зүүнний үзэлтэй хүчин. Өмнө ирэх барьж исэн Трамп юм хэлэгч тэргүүтээ бүгд найрамдахчууд нь бол барууны үзэлтэй хүчин гэж ойлгох нь зөв тийм үү. Тэгэхээр энэ хоёр хүчний бодлого яг юугаараа практик дээр хүмүүсийн амьдрал дээр ялгагддаг вэ гэдэг. Барууны үзэлгээр консерватив гэж ааш шүү дээ. Одоо Republic намын ерөнхийдөө олонх нь бол консерватив үзэлтэй хүмүүс байгаа шүү дээ. Тэгэхээр эдгээр хүмүүс бол хуучны юу гэдэг Америкийн амьдралын хэв маягтэй Христосын үнэтцүүл этиктэй энэ тулхурс амьдралын хэв маягийг хадгалж үлдэх төлөв байгаа хүмүүс шүү дээ. Энийг зөвхөн улс төр гэсэн утгаар нь ойлгож болохгүй. Энэ бол хүний ертөнцийн үзэх үзэлтэй амьдралын хэв маягийн тухайн үзэлт юм уу? А зүүнний үзэлтнүүд бол юу гэдэг энэ капиталистч гэдэг юм уу? Энэ хуучин Америкийн нэгдсэн улс тогтносон одоо энэ тогтнож байгаа гэж журм бол өөрөө илтгэв янзын юм шудраг ус байдал тэгш ус байдлыг бий болгох тийм учраас Америкийн нийгэмд юм прогресстэй хүчсэн өөрчлөлтүүдийг бий болгох шаардлагатай гэж үздэг. Тэгээ энэ хоёрын улс төрийн тэнцвэр төрөл Америкийн улс төрөл явж байгаа юм аа. Тийм л юм да. Яг үндэ бол юу гэх юм бэ? Энэ хоёр үзэл санаа бол зөвхөн улс төрийн үзэл баримтлал гэж одоо барыг харахад хэцүү болчиход байгаа. Яг тэр Америкт иргэдийн хооронд энэ улс төрийн үзэл санааны polarization гэж ярьдаг шүү дээ. Туйлшрал. Туйлшралтэй. Энэ бол бүр яг өнөөгийн байдлаар бол бүр хамгийн дээдсэгтээ очлоо гэж бодоод байхгүй. Энэ бол баг амьдралын тий. Энэ хэрхэн уршихуу тухай бол юм хоёр ялгаатай үзэл байна. Бүр сүултээ бие биендээ бүр хурцаар дайсагнах хэмжээнд хүртэл тийм хурцтай байдал хүрчлээ гэж би бол ойлгоод байгаа л та. Тэгэхээр яг хоо бид нэг юм ойлгохтой юу гэдэг нь баруун Европ эсвэл хойд Америктэй бол барууны үзэл гэж ойлгоод байна гэдэг шиг. Америк нэгдсэн улс төрийн талаар бол монголчууд хангалттай ойлголт байхгүй шүү дээ. Яагаад тэгэхээр бид нар бол тодорхой нэг улс төрийн мэдээгчд юм уу гадаад мэдээгч юм уу гадаад ертөнцид юу болж байгааг ойлголтыг бол хөвчлөн хитрхийн нэг нэгдлийг үүсгэсэн юм байсруудыг олж авдаг. Тэр тусмаа ялангуяа демократ ч гэдэг юм уу Америк арчсан намын талыг баримтлах чинь прогрессив за либерал медиа гэж ярьдаг юм да. Корпорейт медиа ч гэж. Ийм байгууллагуудаас бид нар мэдээлэл авдаг тийм үү. Одоо жишээлбэл юу гэдэг CNN байна тийм New York Times Эдээс ингээд мэдээлэл авдаг учраас бид нар зөвхөн нэгтлэг байсанд мэдээлэл авч байна. Чи бол Fox News гэх юм уу эсвэл илүү хайрцсангуу төвийгс гэсэн CNBC гэдэг ч юм уу. Эдээс ингээд мэдээлэл аваад орчуулаад бид нар төрүүлж байгаа тийм улс төрийн дамжид байна уу? Би таныг шүмжилж байгаа юм биш үү? Тэгэхээр яг хуу монголчууд бидний нэг юм том нэг алдаа байна.
Америкийн арчснаа арчл ярьж байна те. Тэгээд арчл ярьж байгаа бол барууны үзэл гэдэг. Жишээлбэл Монголын арчснаа гэж ярьж байна те. Гэтэл яг үндэ дээр бол радикал зөвнөтнүүд гэж хэлж болохоор өнөөдөр тийм улс төрийн нөхцөл бий болчихсон л шүү дээ. Хэдгээр хүмүүс бол ер нь хүний эрхийн түгээмэл тунхаглал гэдэг ийм баримт бичгүүд ирэл одоо тулгуурлаж үйл ажиллагаа гэдэг. Энэ зөвхөн нэг хүний зам ёсны ч гэдэг амьдрал эрхчлөө өмч хөрөнгө гэдэг ч юм ийм хэдийн эрхээс эрхийг одоо тооцохгүй шүү дээ. Энээс гадна одоо юу гэдэг нь позитив эрх гэж байна шүү дээ. Аль нэгэн нийгмийн гишүүдэд ядуурл байгаа бол тэр хүний эрхийн зөрчил гэдэг ч юм уу. Аль нэгэн хүний материалын хэрэгцээ бүрэн дүүрэн ангадч чадахгүй те. Нийгмийн олонхын хэрэгжиж байгаа зүйлсийг зарим нэгэн хүн хэрэгжиж чадахгүй эдийн засгийн бэрхшээлтэй байх юм бол энэ бол хүний эрхийн зөрчил гэдэг ч юм уу. Нөгөө талдаа ялгуурлан гадуурх гэдэг ч юм уу те. Тэгш байдал гэсэн идеологи бол өнөөдөр энэ Америк нэгдсэн улсын арчсан нь нэлийн хүч авсан гэж санаа юм л та. Яг бид нар тэгээд ойлгохтаа тэгш байдал одоо хуучин ялгуурлан гадуурх тухай асуудал гэж ярих гэдэг юм л та. Ялгуурлан гадуурх гэхэл одоо энэ нүүбийн хүний эрхийн дүгнэлт тунхаг дээр гаш түүний арьс өнг нас хүүс элтүү янзын ямар боловсрол ортой шүшүүдгээр ялгуурлан гадуурх гэж болохгүй гэдэг. Энийг бол анх ойлгохтаа бол төрөөс ч гэдэг юм уу хууль шүүхийн өмч гэдэг юм уу те хүмүүс тэг ширэхтэй байх тухай хууль дэдлэх зарчмын тухай ойлголт байсан байна л. Сүрт хувьсаж өөрчлөгдөд одоо хоёр хүний хоорондын харилцаанд ч юм уу хэрэглэгдэх те та бит хоёр бие биенээ нэг үгээр элтүү янзаар хэлээ гомдооч юм бол би таны хүний эрхийг зөрчсөн ч гэдэг юм. Ингиж ойлгогддог болоод ингээ хувьсчдаг юм байна л. Эгалитар зарчмаар бол яваад байх гэсэн үг л. Тэгэхээр ялгуурлан гадуурх гэдэгтэй холбоотойгоор би таны сошиал медиа Facebook дээр оруулсан жишээлбэл нэг постыг харж байсан. LGBT хүмүүстэй холбоотой. Энэ дээр хуулиа одоо юу ч гэсэн үзэгчтэй бол нэг зүйлийг их тодорхой хэлсэн зүгээр. Хуулиа ямар нэгэн LGBTQ хүний талаар бол яриаг. Тэр үжил санааны талаар. Тэрийг улс төрийн идеологт үжил санаанд ашиглаж байгаа талаар ярих чагаа гэдгээ бол эхлээд сануулсан зүгээр байна. Тэрнээс биш ямар нэгэн байдлаар одоо бэлгийн дурвуслын өртөө тийм хүмүүсийг бол дургуутсаж ихсэж азуул бол огт байхгүй гэдэг бол нэгдүгээрт би бол өөрөө хувийн тааж гисэн тийм санаатай байна. Тэгэхээр энэ асуудал дээр бид нар одоо таны одоо миний харсан гэж байгаа бичвэр болохоор жишээлбэл 1990-ад онд гэхэд LGBT хөдөлгөөнийхөн хүлцэн дэвчхийг шаардаж эхэлсэн patience гэж байгаа тийм. Яг би оны зөрүүлж хийж магадгүй. Илүү түүнийхээ дараагаар хүлэн зөвшөөрөхийг шаардаж эхэлсэн. Одоо хүндэтгэл шаарддаг боллоо гэдэг нэг ийм өнцөг яваад байна шүү дээ тийм. За үүнтэй холбоотойгоор магадгүй LGBT-г дэмжинэ гэдэг LGBT хөдөлгөөн гэдэг чинь өөрөө ер нь сайн нөгөө нэг зүүн баруун гэдгээр ярил зүүнний ойлголт тийм үү баруунны ойлголт. LGBTQ нэмэх гэдэг байгаа шүү дээ тийм. Яг хоо энэ хөдөлгөөн бол тэ орос төрийн хөдөлгөөн шүү дээ. Нийгмийн өөрчлөлтийн хөдөлгөөн. Мэдээж энэ хөдөлгөөн бол бүхэлдээ одоо тэр LGBT хүмүүсийг бол төлөөлнө гэж бол байхгүй шүү дээ. Тэгэхээр энэ хөдөлгөөний улс төрийн үзэл баримтлалыг нь бол барууны үзэлтэй хүмүүс ол шүүмжилдэг тийм үү. Тэгэхээр хүний гей вэ нөө тэр хувь хүний амьдралтай хувь хүний амьдралын хэм маяг бол тэр барууны үзэлтэй гэдэг хүмүүс бол бодлиж байхгүй шүү дээ. Яг хуу LGBTQ нэмэх гэдэг ч юм уу. Энэ хөдөлгөөн бол зүүнний үзэл баримтлалтай хөдөлгөөн тэр тусмаа неомарксист үзэл санаанд тэр тулгуурлаж би бас хөдөлгөөн. Тэгэхээр би неомарксизм гэдэг бас нэг тодорхой товчхон тайлбарлах шаардлагатай байх л та. Неомарксизм гэдэг нь бол энэ ортодокс марксизмд юу гэдэг нь ревизионизм хийсэн тэ. Одоо орчин үеийн барууны ертөнцийн бэрхшээлүүдэд тэ контекст нийцүүлж марксизм засвараа өөрчлөлт хийсэн марксист философийн нэг урсгал сургаал. А энэ үзэл санаа бол 1940-ад оны үеэс эхэллээ тэ. Тэг юу гэхээр Германы Франкфурт хотын Гётегийн их сурвал гэж байдаг. Энэ нийгмийн судалгааны институтс гэж байгуулаг байдаг. Энэ байгууллагаас ихтэй эднийг бол товчхондоо бол товчоор бол Франкфуртын школ, Франкфуртын сургуулийнх нь социологийн Франкфуртын сургууль гэж нэрлэдэг. Ерөнхийдөө те хуучин сонгодог марксизм ёсоор бол дарлагч, дарлагдагч анги гэдэг хөрөнгөтөн буржуа болон пролетариан гэж үздэг байлаа шүү дээ. Тэгээд юу гэдэг марксийн онл ясаар бол юу гэдэг пролетар цаг хугацаа явуудах хэрэг капитализм нийгэм капиталист нийгэмтэй ядуурлал замлал эдний засгийн хямралд нэрвэгдэн тэ тусам ядуурл их болно ажилчин ангийн тоо хэмжээ улам бүр нэмэгдэн ажилчин ангийн тоо хэмжээ улам бүр нэмэгдэхээс гадна амжиргааны стандарт нь улам бүр муудна улам бүр муудах тусам ангийн ухамсар пролетар ангийнханд суун ингээд дэлхийг хамарсан хувьсгал бий болно гэдэг те ингээд капиталист эдийн засгийн системийг социализмор орлуулна гэсэн ийм зөвгнөлийг ортодокс марксистууд баримтддаг гэсэн тийм үү. А яг энэ зөвгнөл бод бидэл төр биелэлээ олоог шүү дээ. Энэ зүгээр фантастик байсан тийм үү. Тэгээд марксизм долоон янзын засвар өөрчлөлт үүссэн. Тэрний нэг чинь бол одоо энэ совет коммунизм боёо те. Ленинизм байна.
тий. Ленинизм ч гэсэн марксизмыг тодорхой хэмжээнд өөрчилсөн ревизион юмсан. А тэгээд вестерн марксизм ч нэрлэж байгаа. Тэгээд энэ соёлын марксизм ч нэрлэж байгаа. Энэ бол илүү баруун Европт тий, хойд Америкт хөгжсөн. Энэ бол тэр Франкфуртын школын болон Францын постмодернистуудаас ихтэй. Энэ хүмүүс юуг өөрчилсөн бэ гэхээр нэгдүгürt марксист сургаал ёсоор бол тэгээд эдийн засгийн харилцаа бол тэгээд нийгмийн амьдралын хөдөлгөх гол хүч гэж үздэг байсан шүү дээ. Тийм учраас эдийн засгийн харилцаанд илүү их ач холбогдол өгөх ёстой гэдэг ч юм уу, тийм хувийн өмчлөж гэдэг юм уу, энэ тал дээр яригддаг. Өнөөдөр бол нео марксистууд юу гэж үздэж байгаа нөхөр эдийн засгийн харилцаанаас гадна соёлын асуудал гэж том байна, тийм. Ялангуяа энэ баруун Европын капитализм өгчсөн энэ өрнөдийн ертөнцийн төх энэ соёлын хэм хэмжээ нормод, тийм. Энэ ойлголтууд бол байнга юух юм шүүмжлэлтэй бид нар хандах хэрэгтэй. Эндээс бол одоо юу гэдэг нь жинхэнэ одоо цаад дүр төрхийн ил гаргаж деконструкц хийх хэрэгтэй. А баруун Европын энэ юу гэдэг нь ер нь өрний иргэншил гэдэг маань өөрөө расизм ч гэдэг юм уу. Тэ энэ олонх нь цөөнхөө даралдаг ч гэдэг юм уу те. Иймэрхүү байдлаар дандаа л ийм опрессор ба опрессед те. Энэ даралгач даралгагчдын ангид ингээд хуваагдаад ирсэн. Ер нь бол дарлагч гэдэг нь зөвхөн капиталистууд ч гэдэг, цагаан арьстай эрэгтэй олонгч гэдэг юм уу те. Дарлагдагч нь гэдэг нь ч бол хараа арьстнууд ч гэдэг юм уу те. Тэгээ одоо identity politics гэж яриад байгаа шүү дээ те. Энэ шиг ерөнхийдөө аль нэгэн цөөнхл байгаа бол тэр хохирогч, дарлагдагч. А та олонхын донд ямар нэгэн байдлаар багтаж байгаа бол та дарлагч, өөрөө хүсэггүй байгаа ч гэсэн дарлагч гэсэн. Нэг ийм ойлголтоор энэ Франкфуртын сургуулийнх нь одоо юу гэдэг нийгмийн асуудлуудыг тайлбарласан тий. Тэгэхээр энэ сургууль бол ингээд Америкийн Академи ач гэдэг хүрээнд бол 1960-аад оноос эхлээл асар их нөлөөтэй болол ихсэн. Та мэдчихсэн одоо контр кульчурал үе хэлээд гэж шүү дээ. Хиппи нар гарч ирэл гэдэг чинь тухайн өрнөдийн нийгмийн одоо хим хэмжээ гэсэн сексийн үйлсэл гэж бий болол гэдэг шүү. Тэгээ энэ үүл одоо тухайн энэ хөдөлгөөнийг бол нью лефт гэж нэрлэдэг байсан тий. Энэ хуучны олд лефт буюу сонгодог марксистуудаас арай өөр. Тэгээ энэ хөдөлгөөний нэг залхам чаллаал маань л энэ LGBT хөдөлгөөн юм шүү. Би түрүүн хэлсэн тийм энэ бол LGBT хүмүүсийн тухай биш шүү. Таних хэлсэнээр тийм энэ бол энэ хөдөлгөөний үзэл санааны тухай асуудал гэж би хэлэх гээд байгаа. Тэгэхээр энэ LGBT хөдөлгөөн бол тэгж л үзээд байгаа юм шүү дээ. Энэ түүхийн туршид бол энэ транс гэдэг юм LGBT хүмүүс бол энэ аюул их дарал мүлжлэгтэй гадуурхал үзэл ядалтай ялгуурлан гадуурхалт төрцөөр ирсэн гээд яг үнэ үнэ тийм тэр бол үнэ. Гэтэ өрний ертөнцид 1960-ад оны үеэс эхлээд LGB те одоо ер нь ямар нэгэн байдлаар ижил хүсний харилцааг бол хүлэн зөвшөөрдөг хуулиар хүлэн зөвшөөрсөн гэмт хэргийн англиас гаргасан да. Зөвөрл яг хуу 40-од онд гэхэл нөхцөлөд нэлийн хэцүү байсан да. Жишээлбэл Алан Тьюринг гэж хэлдэм үү. Америк нэгдсэн улс эдлэгийн 2 дугаар дамжид яг хуу холбоотуудыг ялхад нэлийн тусдын болсон том математикч те. Imitation гэдэг юм гээд. Тийм кино байдаг шүү дээ. Энэ хүний ижил хүсний харилцаатай байсан гэж шоронд ижилээ. Тухайн манийрд бол хоёрхан сонголт өгсөн гэдэг. Нэг бол хөнгөлөх, нэг бол шоронд орох. Ийм сонголт өгсөн. Энэ бол илүү дарангуй байсан тав. Тэгээ энэ цаг үеэс эхлээд ерөнхийдөө нийгмийн өөрчлөлтүүдийн хөдөлгөөнүүд гарч ирсэн шүү дээ 50-аад оноос эхлээд. Энийний нэг нь бол LGBT хөдөлгөөн. Анх бол LGB хөдөлгөөн байла л да. Bisexual, lesbian, gay, одоо gay, bisexual гэдэг ч юм уу. Энэ бол бэлгийн чиг баримжааны те sexual orientation бүгэ те. Бэлгийн чиг баримжааны тухай. А сүр бол 80-аад оноос эхлээд T үсэг нэмэгдсэн те. Трансгендер энэ бол гендрийн айдентити буюу одоо нэг юу хин гендрийн төрмөр шин одоо юу хин юу гэж орчуулах юм те онцлог шинжтэй юм те тэгээ энэгээр ялгаатай тэгээ энэ хөдөлгөөнүүд бол анх бол зөвхөн LGBT хүмүүсийг одоо юу хин гинт одоо энэ харилцаа гинт хэрэг биш болох гэж те гинт хэргийн англиас гарах гэж тэмцэжсэн энэ бүх үйл явдал нь бийлч гэсэн тийм. Ингээ бийлэнгүү дахиад нэг асуудал гараад ирнэ. Сүр трансгендер хүмүүсийн хуулиар хүлэн зөвшөөрөх тухай гэдэг ч юм уу тийм. Ийм юмнийг л тэмцэжээс. Одоо тэрний ерөнхийдөө дэлхийн дийлэнх уус орнол хүлэн зөвшөөрчлээ. Ялангуяа энэ арчлах хүний эрхийг дэдэлдэг гэдэг өрмийн ихэнх орн та насанд хүрсэн тал тийм. Өөрөө юу гэдэг паспорт дээр байгаа хүүсээ солиулж олно. Гормоны эмчилгээнд орж олно. Хүүс солиулах мисцэд орж олно. Энийг бол хүлэн зөвшөөрч гэсэн. Тэгээ бид ойлгохдоо LGBT хөдөлгөөнийг бол нийгэмд өөрсдөө хүлэн зөвшөөрөх гэсэн нэг юм хорч бүлгийнх нь хөдөлгөөн гэж ингэж тайлбарладаг шүү дээ. Яг үндэ бол тийм биш. Өнөөдөр LGBT хөдөлгөөн гэдэг бол нийгмийн олонхын дэмжлэгийг авчирсан хөдөлгөөн. Өнөөдөр дахиад нэг шинэ асуудал гарч ирдэг. Өөрсдөө урд нь ярьчихсан нэг аль нэгэн зөвлөлтөд биелэнгүү дараагийн асуудал гарч ирдэг. Өнөөдөр эдгээр хөдөлгөөн бол нийгмийг өөрсдийнхөө өөрчлөх гэсэн хөдөлгөөн гэж би бол багт тодорхойлсон.
нийгмийн өөрчлөлтийг явуулна те. Тэр тусмаа юм ихтэй эмхтэй гэсэн уламжлалт ойлголт те. Энэ queer онл гэдэг. Энэ онл төр тулгуурладаг байхгүй үйл ажиллагаа. Энэ ихтэй эмхтэй гэсэн онл маань одоо гэдэг энэ хоёр binary ойлголт бол нийгмийн construct бодит reality те ямар ч хамаагүй үүч үзэж байгаа юм. Тийм учраас өдөө одоо та гайхаж байгаа. Эсвэл LGBTQ гэдэг нэмэгт тэмдэг төрсэн байгаа зү те. Энэ маань өөрөө хүс хязгаар гэсэн утгаар илэрхийлж байгаа. Одоо 52 хүс вэ 78 хүс гэж ярьж байна. Одоо яг хэдэн бие уусаа мэдэхгүй байна л та. Тэгэл одоо жишээлбэл 2014 онд Facebook хэрэглэгчдээ 58 хүсийн сонголтыг санд болгож байгаа чинь. Өнөөдөр энэ олон янзын хүс бий гэсэн ойлголтыг бол их сургуулиуд ч гэдэг юм уу тут зааж байна. Илтгэн янзын энийг гендерийн идеолог гэж яриад байгаа шүү дээ. Сая Роми Па Францис хүртэл гэсэн гендер идеолог бол оюун санааны маш муухай тийм колонч шүү гэж хэлсэн билээ. Тэгэхээр яг асуултаа мартчихсан. Яг нэгний үзэл санааг бол өөрчлөх гэж байгаа хөдөлгөөн гэж та хэлж байна. За би бол яг өөрчлөх хэмжээний хүчийг бол хөрөнгөлүүлсэн хөдөлгөөн гэдэг талаас нь харах гэж байна л да. Арай зөв үлч харах гэдэг. Яагаад гэвэл одоо нэг нийгэмд байгаа ерөнхий ойлголтыг хараад байхад чи LGBT хөдөлгөөнийг дэмждэггүй бол LGBT хүнийг дэмждэггүй бол чи муу хүн гэдэг нэг тийм код суучаад байна шүү дээ. Чи эсвэл хүчтэй нэг марксист ойлголт таа. Тэр энэ бол яг нэг үзэл суртлын угаараа яваад байна тийм үү? Энэ дээр адилхан ганц зөвхөн LGBT үзлээс гадна бусад юмнууд бас гарч ирнэ л дээ. Олон ганц юм шүү дээ. Феминизм LGBT-ийн тухай яриг жоохон дэлгэрэнгүй ярил л да. Яг зарим нэг фактууд их дүрдэ. Би зөвхөн өөрийнхөө нэг цэежний бангараа яриад байгаа юм байна гэж хүмүүс ойлгож байна шүү дээ. Нэг хит хитэ асуудал байгаа. Нэгдүгürt одоо энэ LGBT хөдөлгөн бол бүх LGBT хүмүүсийгч тэ хүмүүсийгч юм төлөөлөхгүйч би төрүүлсэн шүү дээ. Энэ хөдөлгөөний эсрэг LGBT хүмүүс юм бас энэ хөдөлгөөний хэсэргүүцдэг LGBT хүмүүсийн хөдөлгөөн бас байна. Gays against grooms гэдэг юм уу те. Бүх LGBT хүнийг бол Moms for Liberty гэдэг ч юм уу те. Одоо чинь gay хүмүүс шүү дээ те. Lesbian, trans хүмүүс. Зарим хүмүүс энэ хөдөлгөөний ажиндаа те энэ зорилттой санал нийлэхгүй. Жишээлбэл хүүхдийг сексуалжуулж байна гэж өнөөдөр LGBT хөдөлгөөний буруутгаж шүү дээ. Яаж юм тэгэхээр өнөөдөр Шотландд те баг сургуулийн хүүхдүүд эцэг эхийн зөвшөөрлөгүйгээр хүүсээ сургууль дээр солих хэрэгтэй болж байна. Энэ эцэгхийн консент шаардлагагүй. Эцэг эхтэн сургуулиас мэдээлэх үүрэггүй. Англид гэж жишээлбэл юу гэдэг нь LGBT трансгендер хүүс солих мэдээлэл бол өсвөр насны хүүхдүүд эцэгхийн зөвшөөрлөгөөр хийх гормоны эмчилгээнд хамрагдах юм боломжтой ийм зүйлсийг хуулиар зөвшөөрчлөө. За юу гэдэг нь зардлыг нь татвартлагч гэдэг мөр гарга мөнгнөөс гаргана гэдэг ч юм уу. За энэнээс гадна Drag Queen Story Hour гэж нэг юм байна. Одоо юу гэдэг нь Улсын сургуулиуд K14 education гэдэг шүү дээ. Улсын баг сургуулиуд дээр ч гэдэм үү, цэцэрлэгч гэдэг юм уу. Эсвэл нийтийн номын сан ном уншиж хүүхдүүд дээр ч гэдэм үү. Drag queen-ийн хөтөлбөр гээд эхтэй хүний одоо эмхтэй хүний юм болсон юмсан, нэлээ юм сексуал болсон юмсан те. Хөл гар одоо бүслэгнээс доошх юмнуудаа ил гаргацсан. Нүрээ ингээд гялалцтал гялтханд буутчихсан. Уралдаа давхатал нь одоо улаан нар уутчихсан. Хиймэл өссөн юмсан. Барвасан сахартай ирчүүд гарч ирэх. Жохон хүмүүстээ үрдээрээ суулгаад үлгэр ярьж өгч ийнэ гэдэг. Тэр үлгэр нь юу гэдэг вэ? LGBT бол хүний эрхийн тухай гэдэг ч юм уу. Ийм үлгэр ярьж өгч ийнэ гэдэг. Айл хүмүүстүүдийг одоо урд элтүү янзын бүүж хийх гэж хэлж. LGBT парад гэж хэлдэг шүү. Pride парад гэл тээ. Энэ парадад одоо элтүү янзын хооны хувцс өмссөн ч гэдэг юм шалтан үтсэн элтүү янзын бидний ээсэм ч гэдэг юм тээ. Ийм сонин хувцстай хүмүүс ингээл одоо элтүү янзын сонин гажиг юм үзүүлбэрүүдийг жогон хүүхдүүдийн өмнө үзүүлээч гэдэг юм тийм үүнийг эсэргүүцэж байгаа хүмүүс байна шүү дээ. Энэ чинь бол уламжлалт өрнөдийн үнэт зүйлс биш. Энэ хөдөлгөөн чинь одоо хүүхдээр ортолтлоо өндөр авчлаа шүү дээ. Чи одоо хохирч хөдөлгөөн биш авчлаа гэж үзээд байгаа байхгүй. Тэгээ энэ дээр бол эсэргүүцэж байгаа энэ дээр өрнөдийн ертөнцийн дүнүүдээр маш их маргаан дэгдэж байна л та. Маш их контроверсис болж байна. Тэгэхээр одоо жишээлбэл одоо нэг тодорхой кейс ярихад Унгарын ерөнхий сайд Вилтер Орбаныг бол хүмүүс мэддэг байх. Орбныг бол одоо нийтээр ингэж ихшээл хуучинсаг гэж яриад байдаг. Гэхдээ орбныг чухал асуудлыг нөө дунд сургуулийн боловсролд LGBT-ийн талаар ойлголтыг оруулах үгүй гэдэг асуултыг яриад байж шүү дээ. Тэгэхээр юу нэндээс үүдэлтэйгээр магадгүй орбны талынх нь ч юм уу баримтлагдаг одоо орб нь бол өөрөө барууны үзэлтэй намын дарга. Олон жил сонгогдсон юм шиг байна. Тэгэхээр орбны юм уу дэвшүүлж байгаа санаа шиг хүүхдүүдэд одоо яг сая таны хэлсэн Шотланд байгаа нөхцөл байдал, Британд байгаа нөхцөл байдал, хүүсийн хяналтгүй солиулах нөхцөл байдалтай одоо боломжтой болж байгаа. Энэ нөхцөл байдлаас үүдэлтэйгээр нийгэмд андуурал үүсэх юм уу, тийм эрсдэл байж болох уу жишээлбэл. Нийгэмд андуурал. Одоо хүүхдүүд дөрөлт нь ингээд буруу ташаа ойлголт төрөх юм уу? Үгүй одоо бидний чиг хандлага буруу ойлгох юм. Гайхтын юух юм.
Энэ бол зарим нэг хүмүүсийн л байр суурь. Би усаа мэдэхгүй. Гэхдээ статистик дурцсанаас би статистик нэгцээр мэдэхгүй юм л та. Ер нь бол нэг нийгэмд LGBT хүмүүс бол нэг 2-3% байдаг ч гэдэг юм уу. Ийм статистик байдаг гэсэн бол өнөөдөр Америк нэгдсэн улсад бол цаг үетэй үе хүний үе өнгөрөх тусам энэ тоо нэмэгдээд байна л та. Харин тийм. Одоос 60-ад онд бол нэг 2-3% байсан бол өнөөдөр ялангуяа энэ өсөр үеийнхний Z үеийнхний ч гэдэг юм уу 17% нь өөрсдөө LGBT гэж тодорхойлдог ч гэдэг юм. А нөгөө талаар энэ LGBT гэж өөрсдөө ингэ тодорхойлох юм бол энэ affirmative action боё те. Нийгэмд тий эргээр ялгуурлагдах гэж байгаа юм л да. Тэгээ энэ тусгаа давуу ирэх дарах хэдэлдэг гэдэг ч юм. Ийм давааллуудыг тэдэрт бий болгоод өгч штэ. Тэгэхээр non binary ч гэдэг юм өөрсдөө ингэж нэрлэх ч юм уу те. Ингэж хэлэх байдлаар жишээлбэл нийгмийн тэр давуу талаас үүдэх гэсэн юм ордлууд энэ бол эдийн засгийн инсентив шүү дээ тийм. Иймэрхүү нөхцөл байдлууд ажиглагдаж байна. Тэгээ би айхт би энэ яг энэ LGBT-ийн талаар бол нэг айхт мэдэхгүй би энэ талын биологи гэж юм судлаач биш шүү дээ. Ер нь бол энийг ярих тоол энэ бол төрөхтөө хүн юм байдаг л гэж яриад байдаг үстэ тийм. Хүн бол энэ бэлгийн чиг баримж байгаа өөрийнх нь дураараа сонгохгүй байгаад энэ яг гэхдээ яг үндэ бол шинжлэх ухаанаар бол бүрэн дүрэн утгацсан асуудал бол биш юм бэлээ. Америк ч гэдэг юм уу тэр эрүүл мэндийн хэлтэй энэ ассоциацтай шинжлэх ухааны хактай мэдрэл энэ төрлөөр бол таг дугуул байр суурьтай гэдэг юм. Энийг яг шинжлэх ухаанаар 100% нотсон гэж бол хэнч хэлж чадахгүй өнөөдөр. Ингээд би ингэж хэлдэгэд буруудахгүй. А хуучин бол энийг сэтгцэн өвчин ч гэж үздэг байсан. За би энийг бол сайн мэдхгүй. Энэ ямар учир шалтгаанаас юм болдгийг нь бол мэдхгүй. Гэхдээ энэ ямарваа нэгэн юм пропаганда ч гэдэг юм уу те LGBT-г сурталчлах сурчлагаа ч гэдэг юм. Гэт өнөөдөр Холливуудын киногоор хүртэл гарч ирдэ. Хүүхдийн кинонд хүртэл чир Дамблдорын нууцгийн кинонд дэр Дамблдорын нууцныг бол Дамблдор гей гэсэн байх ч гэдэг. Нэг энэ маягаар ингээд одоо хэвлэл мэдээлэл радио гэж боловсрал юм байвал өдөр шөнөгөө нүдэж штэ өнөөдөр хүүхдүүд их бүр баг тасны баг ангиас нь эхлээд ингээд нүдэж. Тэгэхээр энэ хүүхдүүд ертөнцийн confusion бий болохгүй ямар баталгаа байна. Жишээлбэл ингэж хэлж байна. 52 хүүс 78 хүүсгэ би түрүү ярьсан штэ тий. Энэ хүмүүс ингэж ярьж байна. Та таны одоо юу гэдэг хүүс гендер ихтэй биологч нь тодорхойлохгүй те. Таны ааш аягч нь тодорхойлно. Хэрвээ тана охин ч барбигаар тоглох дургуй агуул магадгүй трансгендер транс ихтэй хүн байж болцшихгүй гэх баяр. Ингэж яриа та. Тэгээ ийм аягийн үзэл сурталлууд ингэ явагдаад ирэхээр энэ хүүсийн чиг баримжаа те. Энэ гендер айдентитигээ андуурах ийм юм нэмэгдчихэж болцшихгүй л гэж би өөртөө ойлгож байна. Сая Британи хаан солигдлоо шүү дээ. Хатан хаан асварсан те. Хүүн хаан боллоо. Хүүн бол нэлээ зөвний үзэлтэй хүн шүү дээ. Зөвний үзэлтэй эзэн хаан. Тэгээ ман хүн хаан болгонгод Чарльз хаан бол Их Британи Англикан одоо Church of England гэж байгаа католикоос анх тасарч ирсэн те. Протестант хийд сүм одоо протестант урсгалын нэлээ анхдагч сүмүүдийн нэг. Энэ сүм саяхан Чарльзыг хаан болсондоо тохиолдоод бурхныг gender neutral гэж тодорхойллоо те. Хүүсгүү гэсэн үг. Хүүсгүү. Одоо юу хин бурхны тухай ярихдаа gender neutral language ашиглах хэрэгтэй. Аа. Гад хизэж хий гэж ярьж болохгүй. Ши гэж ярьж болохгүй. Англи хин ши гэдэг юм. Тэгээ бараг итгэж ярих юм уу? Юу гэж ярих юм би мэдэхгүй. Төхөн одоо LGBT хөдөлгөөнөөс гадна бусад асуудлууд байна л да. Одоо зүүн барууны үзэл гэж ярихад одоо жишээлбэл уран амьсгалын өөрчлөлтийн асуудлыг би энд авч үзэх гээд байна. Ерөөсөө дэлхийн нийтээр уран амьсгалын өөрчлөлт гэдэг юм асар юм их ярьдаг болсон. Нүби ямар л хурл болно, ямар л олон улсын хурл болно, заавал уран амьсгалын өөрчлөлт байдаг. Доктортой үйлчлийн зорилт ярьсан ч байж л байдаг. Улс төрийн намуутын мөрийн хөтөлбөрт байж л байдаг ийм зүйл болчиход байна л да. Гэтэл одоо бидний хойлоо түрүүн барууны үйлчлэх гэж орхиод өнгөрсөн Америкийн үнэлгээч байсан Трамп бол жишээлбэл уран амьсгалын өөрчлөлт гэдэг зүйлийг үндсэндээ үгүйсгэдэг байсан. Хокс гэсэн. Бас таны орчуулсан ном байгаа. Одоо сургуулиасаа ирэх нь гарах вэ гэж Монголд хэлэн өгчөөгөө. Тэгээ ирэх өөртөх вэ гэж. Одоо эднээс хараад хахад нөгөө нэг бидний яриад байдаг анх бол Альберт Гор гэж хүн ярьсанаар л би бол жишээлбэл мэдхи. Америкийн дэд ерөнхийлөгч байсан Альберт Гор Клинтоны үеийн дэд ерөнхийлөгч байсан. Анх ак climate change гэдэг үгсэн юм а. Дэлхийн дулаарал гэж ярьдаг үгсэн тий. Global warming. Тий, global warming гэдэг үгсэн. Сүүл рүүгээ уран амьсгалын өөрчлөлт гэж ярьдаг болсон. Юу нэг юм чи яг бодтой юм уу хийсвэр. Тэг яах вэ? Уур амьсгалын өөрчлөлт гэдэг энэ сэдвийг одоо юух энэ бол их маргаантай сэдв. Өрнөдөд өрнж байгаа хамгийн урт дөрөв үед бол маргаантай сэдв байж магадгүй. Тэгээ уур амьсгалын өөрчлөлтийн сэдв бол юу гэдэг одоо Эрдэнэтийн 97% уур амьсгалын өөрчлөлт хүний буруугаас орсон гэдэг дээр санал нэгдсэн гэх нэг яриа явагдаад. Энэ бол худлаа. Тэгэхээр ийм байна. Уур амьсгалын өөрчлөлтийн скептикуд гэж байна тийм үү? Уур амьсгалын өөрчлөлт гэдэг бол угаасаа байдаг юм а. Энэ бол уур амьсгалын өөрчлөлтийг эсэргүүцэгчдэг буруутаа байгаа шиг тийм хүмүүс биш шүү дээ. Уур амьсгалын өөрчлөлтийг
үүсгэх гэдэг нь боломжгүй юм байна. Ягаад бол дэлхийн үүссэн цагаас эхлээд уур амьсгал өөрчлөгдсөөр ирсэн л юм байна. Хүн байсан ч байгаа. Уур амьсгалын эрдэм янзын мөрчлөгдөж гэж байт юм байна. Мөрчлөг хүртэл уур амьсгалд нар нөлөөлт юм байна. Сансрын дуяа нөлөөлт юм байна. Энэ маягийн маш олон хүчин зүйлсүүдийн нөлөөлөлт байдаг юм байна л да. Яг уу энэ орчин үеийн climate change санаач болоо уур амьсгалын хүн төрөлхт нь л өдөөгөөд байна те. Аж үйлдвэрлэл өдөөгөөд байна те. Эдийн засгийн өсөлт өдөөгөөд байна те. Тийм учраас энэ орчин үеийн модерн амьдралын хэм маягийг өөрчлөх хэрэгтэй. Орчин үеийн эдийн засгийн системийг те бүхэлд нь өөрчилж ижлийн уур амьсгалыг өөрчлөлтөд тэнцэх боломжтой л гэсэн ийм л юм яриад байгаа байхгүй юу. Яг тэгээд энэ уур амьсгалын өөрчлөлт гэдэгт бол би хувьдаа нэг скептик ханддаг. За би энд яагаад юм бэ гэдэг нэг хэд хэдэн шалтгааныг дурдъя. Нэгдүгürt одоо нэгдсэн үндэсний байгууллагын IPCC те уур амьсгалын өөрчлөлтийг судлах засгийн газар хоорондын хороо гэж байгуулаг байгаа те. Энэ байгууллагт судалгаа хийдэг хүмүүс хуурам ихэлдэг болох нь баригдсан байхгүй. Яасан гэхээр 2009 онд Зүүн Англи их сургуулийн уур амьсгалын судалгааны хүрээлэн гэж байгаа. Энэ байгууллагын дотоод серверт хак руу талцсан. Зөвхөн нэг л фактын дуртагт жишээлбэл судлаач Майкл Ман гэдэг нөхөр өнгөрсөн мянган жилийн те уур амьсгалын өөрчлөлтийг харуулсан юм диаграм боловсруулж хата дундад зууны үед дулаарж исэн дулаарлыг санаатайгаар арилгаад дэлхийн дулаарлт зөвхөн 19-р зуунаас эхэлсэн юм шигэр ингэж дээшээ огцсон өссөн юм график боловсруулсан юм байна. Энэ нь худлаа. Тэг худлаа. Тэгэд үүнийг нь хоккейн цохур диаграм гэж нэрлэдэг юм байна. Тэгээ энэ үйл явдал бол climate gate-ийн скандал байга climate gate-ийн дуулан гэдэг. Энэ одоо ерөнхийдөө энэ уур амьсгалын өөрчлөлтийг судалдаг эрдэмтд гэдэг чинь засгийн газраас тэ сагуулт авдаг. Тандаа юм урс төрийн нөлөөтэй тийм л хүмүүс байна л да. Тэгээ эдгэр бол ингэж хуурм хэлдэг юм байна гэсэн нэг ийм нэгдүгürt нэг ийм шалтгаан байх. Хоёрдугаарт уур амьсгалын өөрчлөлтийг шийдвэрлэх шийдэл нь зөвхөн социалист маягийн аргачлал байх л. Тэг үүтэй. Ерөнхий санаа нь ийм штэ. Зах зээлийн эдийн засаг те капиталист эдийн засаг бол та хүмүүсийг консюмерч болгодог. Хитрхээ консюмерч болоод байгаа учраас хүмүүсийн хэрэглээ дийлдэх байлаа. Энэ нэцтэй байгаль орчин болно те. Энэ уур амьсгалтай сөргөр нөлөөлөд байна. Ийм учраас хүний хэрэглээ хязгаарлая. Тэгээ эдийн засгийн тогтолцоог өөрчлөө. А тэгэхээр энэ уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэхин тул засгийн газруудын эрх мэдлийг асар их өргөжүүлээ. Мөнгө санхүүгийн эрх мэдлийг ч гэдэг юм те. Одоо миний сонссноор зөвхөн 2020 онд уур амьсгалын эрдэм ян зайжин дат те. Дэлхийд аяга 500 тэрбум доллар зарцуулсан байна те. Тэгвэл уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой зорилтууд гэдэг нь 2050 он гэхэд 131 их 80 дам доллар зарцуулна гэж штэ. Сансрын технологиор ч гэдэм үү те. Элтүү янзын цөмийн зэвсгэр ч гэдэм үү өөр хоорондоо уралдаж гисэн хүүтэн дайны үед ч гэсэн ийм хэмжээний мөнгө зарцуулж байгаагүй тийм үү. Тэгэхээр энэ өөрөө энэ шийдэл нь өөрөө хэр бодтой шийдэл юм бэ? Нэг талтаа болохоор хүмүүсийг тийм үү хэрэглээгээ тань гэдэг юм уу? Нөгөө талтаа нэг хэсэг хүмүүс нь болохоор хэрэглээг танахгүй улам бүр их мэдл мөнгө санхүүгийн их мэдлийг нэмэгдүүлэх гэж байна. Гуравдугаарт уур амьсгалын өөрчлөлттэй тэмцэгчтэй гэдэг байгаа. Ол активистууд байна тий. Билл Гейтс ч гэдэг юм. Тий. Тий. За яг үүтэ уур амьсгалын өөрчлөлтийн талаар хэлтэн янзын climate conference уу байна тий. Одоо баг гурлууд байна тий. Нүүбин ч гэдэг юм. Одоо ч бол COP гэл тий. COP ус эхлэв тий. COP 26 гэхэд сая Glasgow хотдос нэ 70 хэрэг дээрх тансаг зөвшөлт бодлоо тий. 1500 гаруй jet онгоц гадна ингээд игэнцэн байгаа те. Тэгэхээр бид мэднэ уур амьсгалын өөрчлөлт хамгийн их муухай нөлөөтэй гэж те. Хувийн онгоц үеийн жилт хөдөлгүүртэй онгоц бол байгаль орчинд хамгийн нөлөөтэй гэдэг та мэдгэлээ л үү. Гэтэл энэ уур амьсгалын өөрчлөлттэй тэмцэхнэрээр бидний мах битгийд машин битгий ууна гэдэг хүмүүс яг өдөр тутам жилт хөдөлгөлөө дэлхийн өнцөг болон бүрт аялж явдаг. Ягаад энэ уур амьсгалын өөрчлөлттэй тэмцэх хурлууд элдвэн янзын зөвөр нэг юм юу гэдэг электрон орч гэдэг юм уу те. Цөөн байгуулагчгүй дандаа дэлхийн хамгийн тансаг хотуудад бий болд. Тэгээ энэ талаас нь ингээд бодоод үзэх юм бол би уур амьсгалын өөрчлөлтийн санаа гэдэг бол ерөнхийдөө глобал социализм бий болох тухай санаа гэж Маргарет Тэтчерийн хэлсэн үгтэй хоршоод ингээд ойлгох юм бол би энэ уур амьсгалын өөрчлөлттэй санаа нь илүү скептик хандах хэд хэдэн шалтгаан байгаа гэж хөвдөө үзэж байна. Тэгэхээр уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой асуудал дээр бид нар жишээлбэл одоо хүмүүстэй ойрхон жишээ ярихад Грета Тунберг гэдэг охин байдсан шүү дээ. Тэрэн дээр одоо нэг юм дээр их гайхсан. Одоо уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг дэлхий дээр одоо байгаа хамгийн алдартай тэмцэгч Грета Тунберг болсон байх. Нобелийн шагналд айгүй олон газрууд нэр дэвшүүлдэг. Times зүгэл бүр оны хүнээрээ нэрлсэн. Ингээд таа л одоо уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг юм болно яаждаг. Гэтэл сүгэлд
Норвегт билүү, Швед билүү салхин турбин, салхин захлахын станцыг эсэргүүцсэн жагсаалд оролцсон байлээ л дээ. Нөө салхин турбины нуугуул амьдралын амьдралын хэм маягт өөрчлөлт оруулна. Тийм болохоор эсэргүүцэж байна гэдэг. Байгаль орчны яамныхан гадаж жагссан байх. Грета Тунберг өөрчлөлт уур амьсгалд өөрчлөлт ярьдгүй шүү дээ. Юу тий. Одоо Нобелийн шагналын гэснээр сайхан Грета Тунберг ч Финляндийн Хельсинкийн их сургуулийн теологийн хүнд доктор болсон шүү дээ. Уг нь бол хай скул төсөөх хөөгч шүү дээ. Тэг яах вэ? Грета Тунберг бол активист тийм үү? Ийм активистууд өндөр төр дэлхийд аяраа л байгаа. Грета Тунберг бол одоо яг үүтэй селебрити болсон активист тийм үү? Гэхдээ яах вэ? Гретагийн санааг та ойлгож байгаа бол Грета Тунберг өөрөө уур амьсгалын өөрчлөлтийн асуудаар активизм хийдэг юм биш үү? 2022 онд өнгөрсөн жил тийм үү? Грета ном гаргасан Climate Book гэдэг The Climate Book гэсэн ном гаргасан. Энийх нь нээлтийг Лондонд хийсэн юм байна. Лондонд хийж байгаа манай ман Грета ярьсан биш. Бид уур амьсгалын өөрчлөлтөд тэнцэнс гадна те расизм, патриарх те, колоничлал те, элдвийн онцгийн тэгш бус байдлыг бий болгодог өрнөдийн опрессив те, дарлан мөрчлөгт одоо юу гэх юм те, мөрчгч юм уу те. Мөрчгч нь капиталист системийг үгүй хэрэгтэй. Үндсээр нь үгүй хэрэгтэй гэж хэлсэн бил. Тэгэхээр ер нь бол уур амьсгалын өөрчлөлтийн тухай санаа гэдэг бол ягаад зүүний үзэл гээд байгаа юм те. Ер нь бол энэ аж үйлдвэрчлэлтийн хувьсгалыг хэсэрхүүцэх үзэл санаа бол зүүний үзэлд бол хизэнээс л хавчлагдтал явсан үзэл шттэ. Энийг л үргэлжлэлтэй radical environmentalism гэж байна. Хүн бол энэ дэлхийн дайсан ч гэдэг юм ингэж хардаг дэлхийг сүрүүлж юм. Иймэрхүү үзэл санаа, ийм radical үзэл санаа бол энэ ногоон үзэл дотор хавчлагддаг та мэдгэлээ л үү те. Хүний тоо хэмжээ хэрэг хитэх нэмэгдээд байна гэдэг тийм. Тэгээ энэ үзэл ясар болтой хүний тоог ямар нэгэн байдлаар бууруулах хэрэгтэй гэдэг шүү дээ. Тэгэхээр яг хөө энэ уурын амьсгалыг өөрчлөлт гэдэг санаа бол энэний үүргэжл байж борцшул гэж би хэлдэг. Тэгэхээр ерөнхий нийтээр одоо дахиад нэг Холливуд руу эргээд ороход Танос нэг ингээл хүн амын дэлхийн байх болгож байгаа шнээ нөөц шавхагдж байгаа талбаатай гэл бас л нэг нэг тав тэр яриад байгаа үзэл санаач яваад шүү дээ. Тэгэхээр миний ойлгож байгаагаар бидний нэг сайн мэддэг коммунизм социализм гэсэн зүүний үзлийг чинь дарлагч дарлагдах чанд гэдэг үзэл санаа нь одоо LGBT community гараад амжиж илрээд LGBT хөдөлгөөнөөр үүсэж байна. Уур амьсгалын шударгаас ч. Уур амьсгалын шударгаас ч. Бидний сайн мэдгэн юу гэсэн үг юм бөөмтэй. Тэгээ одоо муу айдл нөө нийгмийн тгшэрх гэдэг юм уу ч одоо феминизм ч гэдэг юм уу одоо бас мөн одоо уур амьсгалын өөрчлөлтийн асуудал гэдэг юмнуудаар ингэж илрээд байна гэж нөө зүсээ хувиргачаад бидний дунд оршоод байна. Олны хардаг шиг хүүтэн дан дуусаад зүүний үзэл байхгүй болсон юм биш юм байна гэдгийг ойлгох нь зүйтэй тийм үү? Харин ч илүү хүчтэй болсон. Түрэн биерсэнтэй нео марксизм гэдэг. Энэ үзэл санаач угаасаа өрнөдийн энэ тогтолцоогтэй бүрэн дүрэн тестлэх, бүрэн дүрэн деконструкцийн тухайл үзэл санаа байхгүй. Тэгээд юу гэдгийг одоочлол хара эрдэнүүдийн одоо Black Lives Matter гэж байгуулах байлаа гэхэд critical race theory буюу тийм шүүмжлэлт арьсан гүний онл гэдэг энэ онлыг жишээлбэл ингээд хөдөлгөөнийхэн гол идеолог болгоцсон байх ч шээтэй. Энэ идеолог нь жишээлбэл юм бүхнээс одоо расизм болж харна. Математикийн шинжлэх ухаанаас расизм болж харж яа тэр дийлэх одоо энэ математикт амжилт гаргаж байгаа хүмүүс тунд хараа өстэй хүмүүс цөөхөн байна ч гэнэ. Харин тэгээд ингээ юм бүхнээс расизм болж харна. Одоо юу гэдэг Мартин Лютер Кинг гэж хэлдэг Америкийн хуучны уламжлалт иргэний эрх чөлөөний хөдөлгөөний хүмүүс шүү дээ. Эдгээр чинь бол хүнийг ярьсныхан өнгөөр нь характераар нь шүүх хэвээр хинбэ гэдэг нь тодорхойлно гэж ингэж л үздэг байсан юм уу. Гэтэл энэ critical race theory гэдэг баримтдаг энэ хүмүүс бол ингэж үздэггүй. Хүний хинбэ гэдэг арьс өнгөнд тодорхойлно гэж үзэж байна. Яадаг вэ гэхээр те энэ бол коллективээр харж байгаа юм л та. Хүний хов хүн гэхээс нь биш тийм коллектив байдлаар харж байгаа байхгүй. Таны хинбэ гэдэг таны одоо багтдаг бүлэг тодорхойлно те. Одоо цагаан арьснууд бол дандаа энэ хар арьснуудыг бол нийгмийн цогцол бол ингээд дарангуурж ирсэн. Эдгээр хизэж тэгш хэрэгтэй байх тухай ярьдгүй. Тийм учраас эдний соёлыг гэдэг чинь мультикультурализм бий болгоод юу гэдэг. Цагаан арьснуудыг соёлын хөвд, соёлын устгам эсвэл үндэснийх нь хөвд тоогийн цөөрүүлэн гэдэг юм уу те. Ингээд ээж те хар арьснуудыг те сөрөх хэмжээнд одоо юу гэдэг. Одоо тоо хэмжээ гэж харуудын соёлыг ч гэдэг юм юм. Цагаан арьсны соёлыг сөрөх хэмжээнд бий болгож ажил энэ арьс өнгөний асуудалтай юу гэдэг. Энэ расизмын бэрхшээлийг шийдүүлж чадна ч гэдэг юм уу. Ингэж үзэж яах чишээ те. Одоо хүлээ нэг Монголын асуудал руу нэг халтхан ороод гарья. За. Манай нэг би түрүүн бас нэг дурдаад өнгөрсөн чи LGBT-г дэмждэггүй бол хуучнасаг. Чи боловсралгүй, чи мэдлэггүй гэж гадуурхдаг өнцөг байдаг болсон. Чи эрхийн мэдрэмж гэдэг үү? Тий, одоо тий хүний эрхийн мэдрэмж гэдэг үг айгүй их байгаа дээ шүү дээ. Мэдрэмж ах. Тий. Чи одоо расизмыг эсэргүүцдэггүй бол тийм үү? Расизмыг эсэргүүцнэ гэдэг нь бол одоо
Өөрөөр хэлэхэд нөгөө нэг бүрлэгийн сэтгэл яваад. Нэг тийм сэтгэлгээтэй хүмүүс айгүй олон байгаа шүү дээ. Баруунд боловсрол юмс. А би бол орчин үеийн мундаг залуу. Би одоо тийм том сургууль одоо юу гэдэг чинь тийм үү. Ер нь бол хаа газар ялангуяа Америкт бол их сургуулиудын кампус дотор зүүнний үлдний илүү хүчтэй байдаг тийм хизээ хизэнээсээ. Яг нь тэндээс одоо нэг сурж ирчээ. Би одоо ийм сургуульд төгссөн. Би бол өстой сурхий. Чи бол одоо LGBT-г дээд хүндлэхгүй бол нэг хүний эрхийн мэдрэмж гэдэг юм аа тийм арк гэж дуудаа, моя гэж дуудаад. Энэ үзлийг нийгэмд одоо төгссөн энэ үзлийг бид нэр магадгүй одоо нэгнийгээ хар хуулж, шар хуулж, феодал гэж дуудаж исэн тэр үүтэ адилхан тийм үү тийм. Одоо ардын дайсан ч гэдэг. Тийм ардын дайсан гэж цолж исэн бүр одоо cancel хийдэг болсон. Одоо Америк гэсэн тийм үзэгдэл харагдаж штэ. Racist үнгээ систем хэлэх юм бол тэр хүний бизнесмэнийхээ хувьд бүтээсэн бүх хөрөнгийг cancel хийдэг. Cancel culture гэдэг юм ашиг байдаг болсон тийм үү. Нэг заавал нэг код тулах гээд штэ. Манай нэг юм чинь ажиглаж чинь. Энийг бол бид нэр неомарксизмтай холбож байна. Тийм яг л неомарксизмын нэг хэсэг. Энэ неомарксист сургаал нь өөрөө энэ tolerance буюу тэ хүчсэн төвч хөрөнгөний үнэт зүйлийг бол хутлаа зүйл гэж үздэг. Repressive tolerance гэж нэрлэж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ зүйлийн үзэлтүүдэд бол нэг хүчсэн төвч гэдэг нь хуучны сонгодог өрнөдийн сонгодог либерализмын зарчмыг бол үүсгэдэг. Хүчсэн төвч гэдэг чинь ер нь бол зэрэгцээ оршин л гэсэн үг шүү дээ. Зэрэгцээ оршин тийм. Тэгэхээр чи намайг хүлэн зөвшөөрөж заавал зайлшгүй шаардна. Заавал хүндлэгж шатна. Өөрөлд бол одоо юу юм? LGBT-ийн чинь дээр ярил л да. Канадад 2020 онд лөө. За би оныг жоохон андуурсан биш магадгүй шээ. BC10 гэж тэ. Одоо энэ хүний биеийн төлөөний нэр үгээр нь буруу дуудах юм бол хорих ял авч болц шүү. Им үг хэлэх хэрэгчлэлд хадцсан хууль батлагдлаа. За. Яа ч юм тэгэхээр одоо ингэж байгаа. Энийг Jordan Peterson жишээлбэл анх эсрэг үсч одолж исэн чинь гэдэг шээ. Би таник. За би өөрийгөө эмгэгтэй хүн гэж боддог байлаа гэж бод. Би өөрийгөө ши гэж дуудах хүсдэг байлаа. Та намайг ши гэж дууд гэж би танд алдтал та хүлэн зөвшөөрөх үү? Та намайг эмгэгтэй хүн гэж хүлэн зөвшөөрөх үү? Юу юм? Уу яг үнэхээр хуулийн хатаа болчихвол тэгээд тэгж дуудах. Нөгөө хуулиар биш та ёсвртхууны зөвшөөрөхгүй л те. Та намайг ингэж хэл тэгж хэл. Та намайг ингэж дуудах хүсдэг гэж би таны үг хэлэх, ямар үг хэлэх заварлаж байгаа юм уу? Мөн те. Тэгэхээр энийг Jordan Peterson ингэж тайлбарсан байдаг. Энэ бол Канад байгуулагдсан тийм. Ер нь энэ нийтлэг эрх зүйн уламжлалын түвэнтэй хүн хэрхэн үг хэлэх вэ? Хизээ үг хэлэх вэ? Ямар үг хэлэх вэ гэдэг хизээч одоо юу гэдэг нь англосаксоны улс орнуудад хуулиар зохицуулж байгаагүй. Энэ анхных нь гэж. Тэгэхээр энэ элдв янзын илгээвэч гэдэг юм уу? Энэ элдв янзын хохирогч сэтгэхгүй ч гэдэг юм уу? Энэ дээр тулгуурлаад энэ ялгуурлан гатурхгүй гэсэн юм дээр тулгуурлаад хейтс бичих нэг яриа гарч ич тийм. Үгс сайнтай муутай. Зарим нэгэн үг бол хэлж болцшгүй. Энэ бол муу гэдэг ч юм те. Үгийг сайн муугаар нь ялгаад эхэллээ. Ингээд онлайн орчин ч гэдэг юм уу. Зохицуултыг хийгээд хийж гэдэг юм уу. Одоо ч бол Канадад цахин те бас онлайн стриминг акт гэдэг үл батлагчлаа. Юу хин энэ нь бол одоо радио телевизийн Канадын радио телевиз сарилцсан холбооны хоронд Justin Trudeau-гийн захин газар цензуур хийх эрх мэдлийг л олгож ин гэж байна л да. Тэгэхээр ер нь урд нь ийм юм бол өрнөдийн ертөнцид бол байгаагүй та мэднэ тийм үү? Үг хэлгийг эрхчлөөгд бол арчсан хүний эрхэд ээлсэн улс орнуудын хамгийн урдаа ярддаг үнэт зүйлсүүдийн нэг байсан гэж л тооцогддог. Өнөөдөр энэ үйл явдал өөр өрчлөө штэ. Хүний эрхийг хамгаалах те хохирогчдыг энэр нь нэгүсэх өрдөх нэр хүний үг хэл яриаг зохицуулах гэдэг. Тэр би хэл зарим нэгэн нэр томьёог нэгдсэн үндэсний байгууллагын Америкийн конгресс жишээлбэл те конгрессийн дэгээр 2 жилийн өмнө ярьжсэн штэ эцэг их их чах гэдэг үгийг энд одоо битэн хэрэглэдэг. Орондон gender neutral language хэрэглэдэг. Аа нэгц үндэсний байгуулагчсан иймэрхүү эцэг их гэдэг ч юм уу. Энийг бол консервативчууд гэж яриад байгаа байхгүй. Энэ бол гэр бүлийн үнэт зүйлийг эсрэг дараад байна. Надад LGBT ч гэдэг юм уу те. Надад феминист ч гэдэг юм уу. Илдүү янзын хөдөлгөөнүүд чинь зөвхөн нэг тэгш хэрэгтэй байх тухайн асуудал биш. Тэр тэгш хэрэгтэй байх чинь хуулийн өмнө тэгш хэрэгтэй байх асуудал чинь аль хэзээ нэ шийдвэрлэгч гэсэн. Одоо бидэнд хүслээ тулгаад эхэллээ. Одоо олон орчлоо бидний эргээгээд одоо Black Lives Matter чиглэл цагаан арьснуудыг та racist privilege гэдэг тийм. Та цагаан арьстай л бол privilege. White privilege гэдэг нэр томьёо гаргаад ирчихсэн. Хүнийг буруутдаг болчлоо. А одоо юу гэдэг элдвэн янзын LGBT амьдралын хэм маяг таалагддаг хүмүүс гэж байж болно шүү дээ бас тийм ээ. Шагшин шүтдэг христийн шинтаа гэж гэдэг юм уу. Үнэт зүйлд нийцдэг юм хүмүүсийг homophobic трансфобик гэж юм илдэв янз лейбл оноож байна. Ингээд нийгмээр олонхоор нийлээ борлоод чихэл онлайн cancel culture хийж байгаа гэх юм уу те. Чихэл 2019 онд одоо энэ Harry Potter гэд номын зохиогч J.K. Rowling гэх юм байдаг шүү дээ. Энэ хүн зөвөрл Twitter дээр л биологи үүсэл бодит гэж бичсэн.
Энний төлөө cancelд болж байна те. 2020 онд Harry Potter киноны 20 жилийн өмнө босоод энэ хүнийг урихгүй байх гэж байна. Ингээд ерөөсөө ингээд нийгмээрээ олноор ингээд гадуурхаад эхэлдэг. Тэгээ эн чинь нэг ясандаа илүү тийм коллектив хуучны юу гэдэг нэг үзэн ядалтын цуглаан ингээд оруулын 1984 цохол дээр гардаг шиг юм болж байгаа. Олноор ингээд хүний үг хэлэхэд юм уу те үйлдэл хийхдээ хурцчих байхад ийм асуудлуудыг илтгэв янзаар ингээд шүүгээд хүний нийгмээс гадуурхаад ингээд эхлэх юм бол энэ бол тоталитар арга хэрэгсэл. Энэ бол тоталитар нийгэм байгуулалтын урдч нөхцөл үздэг гэж ярьж байгаа хүмүүс маш их олон байна л. Тэгэхээр оруул гэснээс одоо амтны фэрм дээр гардаг үг байдаг шүү дээ. Амтан болгон дэх ширхтээ хэрэгтэй хаа илүү дэх ширхтээ гэж. Тэгэхээр яг нөө социализм коммунизм гэж яриад байдаг бидний зүйл чи эцсийн үндэ тийм л үрдэнд түрэгдэг л дээ. Тэгэхээр бүгдийн дэх ширх гэж тунхаглаж ярьж байгаа. Тэгэхээр яг энэ ярьж байгаа феминист хөдөлгөөн, ЛГБТ хөдөлгөөн бүгд яг ийм зүйл рүү хөтлөх ирсэн байгаад байна. Ер нь тэгшөлт гэдэг айгүй аюултай үзсэн санаа. Тийм угаасаа байх боломжгүй. Ер нь та бодоод үз. Ер нь хүний төвөнд тэгшөлттэй байсан нэг юм хаач байна. Харин тий. Одоо ч тийм газар байхгүй, ирээдүйд ч байхгүй. Энэ бол ерөөс байх боломжгүй хэрвээ тэгш байдал гэж юм тогтоох гэж ордвол хаос болно. Тэр бол ойлгомжтой шүү дээ. Хүн бүхэн байгалаасаа тэгш бус төрдөг тийм үү? Хүн бүхний аюулс чадвараар өсдөрсөн орчинөөр, орчин нөхцөлөөр элдв янзын нөлөөлөл хүчин зүйлсүүд нөр хүмүүс яаж тэгш байх юм бэ? Александр Солженицыны нэг хэлсэг үүдэг шүү дээ. Хүмүүс тэгш бус байгаа бол эрхчлөлтэй гэсэн үг. Тэгш байгаа бол эрхчлөлтэй гэсэн үг гэж хэлдэг тийм. Энэ шиг одоо энэ тэгш байл ярьж байгаа хүмүүсийн нэг ганц л юм байгаа шүү дээ. Төрийн их мэдлэлээр дамжуулаад тэгш байлаа тогтооно гэдэг шүү дээ. Тэгштэх хүчин төрд байна. Тэгштэх хүн бүхэн нэгэнт тэгш бус төрсөн учраас тэрний тэгштэхийн тулд ямар нэгэн хүчрхийл дарангуул албадлах хэрэглэх хэрэгтэй тийм. Тэгэхээр энэ тэр тэгшүүлэг ярьж байгаа хүмүүс өөртөө асах эрх мэдэлтэй бол бусдын хүчээр тэгшдэг гэхтээ нэг өсөндөө эрх мэдэл чунаад байгаа ч гэх юм уу та тийм. Ийм л асуудаг шүү дээ. Юу гэдэг вэ? Ер нь тэгш байдал гэдэг бол зүүнний үзэл нэг цагт үзэл. Тэгш байдал гэдэг бол зүүнний үзэл. Маркс одоо энэ би зүүнний үзэл гэж бүр нэвтрүүлгийн эхэнд ирсэн тийм. Одоо анхгүй нийгэм гэдэг байгаа чинь тийм. Анхгүй нийгэм ч гэдэг юм одоо хөөсхөө нийгэм ч гэдэг юм. Тэ одоо ер нь нэг юм элдв янзын нийгмийн институцуд те элдв янзын юм ёс зүйч гэдэг юм уу те элдв янзын юм хэм хэмжээ нийгмийн нормууд чинь өөрөө нийгэм дэх ялгаатай байдлын шалтгаан гэж нео марксизм сургадаг. Тийм учраас эдгээр нормуудыг үгүй хийчих. Одоо ч гэсэн юу гэдэг цагаан ярснууд их олон байгаад дөрвөстэйг олноор нь хүлээгээд авчих. Ингээ мөртик культурас нийгмийг байгуул. ЛГБТ юу гэдэг сисгендер ч гэдэг юм уу хетеро бид шиг энгийн хүмүүс ингээ олон байгаад трансгендерийн зүйл илүү сурталчилж гэдэг юм уу те энэ маягаар ингээд аль нэгэн энэ үс одоо юу гэдэг нэгдүгээр анзын нийгмийн ялгаатай байдлыг ямар нэгэн байдлаар заавал тэнцвэржүүлж тэгштэл гэсэн ийм л үс санаа яваад байна. Орлогын хувьд ч гэсэн эдийн засгийн ярьж болно те. Хүн одоо өөрөө бус тамтнаас онцлох шинж нь оюун ухааны тамтн дээрээс нь хөөрэ анарх шинжтэй угаацагт бүх юм тэгшүүн гэдэг ер нь бол боломжгүй л байх л та. За тэр хуулийн ер нь яг консерватив үзэл бол гэж ярьж байгаа шүү дээ. Барууны үзэл те. Либерал гэсэн гэж ярьж байна. Тэгэхээр либерал сонгогдлоо либерал. Natural order гэж байх хэрэгтэй гэдэг шүү дээ. Ер нь хорвоо ертөнцид нэг юм жам ёсны ирэмб эмх цэгц гэж байгаа шүү дээ. Тэрний хэн бүхэн л хүлэн зөвшөөрөх ба. Үүнийг л эсэргүүцдэг юм л та. Яг уу би түрүү ярьсан те. Элдв янзын кастинг систем өчөр тулгаад хүмүүс орно хүчээр ялгаатай байдал бий болгочих жоо бол тэр бол зам ёсны бус ирэмб. Аа үнэхээр ийм одоо өнөөдрийн эрхчлөлттэй нийгэмд ч гэдэг юм уу те хүн өрсөлдөд өрсөлдөөнийхөө явцад ирэмбэн дотор хаалгатна. Гэтэл үүнийг одоо юу гэдэг нийгмийн шударгаас байдалтай холбож тайлбарлаад үүнийг шийдвэрлэх ямар ч аргачлал байхгүй шүү дээ. Тэгэхээр за хуулаа үдс суртлын шив шинжтэй юм аа төр орхиод арай нэг цаг үеийн асуудал руу орё л та. За ер нь дэлхийн улс төрд бол тодорхой хэмжээнд давлгаа үүсдэг. Одоо барууны үзэл дэлгэрэх тавлгаа, зүүнний үзэл дэлгэрэх тавлгаа. Хойлоос нэвтрүүлгийн өмнө ярьж ирсэн. Ирээдүйд бол зүүнний үзэл одоо өнгөтөрхөө төсөөрчилж, тэрний дараагаар ирээдүйн оны дундуур бол одоо Билл Клинтон, Тони Блэр, Герхард Шройдер гэдэг ч юм уу. Ерөөс зүүнний үзэлтнүүд бол барууны ертөнцид маш их хүч төрж гарч ирж байсан тийм үү. За түүний дараагаар бол мэдээж одоо ингээд тодорхой хэмжээнд бол ингээд хэмлэл өөрчлөгдөж явдаг. Яг одоогоос нэг 2-3 жилийн өмнө Байден сонгогдоод За Макрон бол өөрөө төвч үзэлтэй гэж ярьдаг. Центр гэж яриад байдаг тийм. А тэгээ одоо Герман жишээлбэл соцтекуд нь ялт байгууллаач гэдэг юм. Ийм хандлагууд явж ирсэн л да. Үүнээс үүдэлтэйгээр зүүнний үзэл эргэж хүчээ авч ийнүүч гэдэг ийм яриа гарч ирсэн. Ер нь яг одоо байгаа чиг хандлага хаашаа явж байна? Би бол ер нь зүүнний үзэл бол 20 дугаар зуунаас эхлээл хүчрэгдсэн дандаа л хүчрэгчээл явж байгаа нийгэм насрын өөрчлөлтүүдийг болгож байгаа. Барууны үзэл бол маш их хүчээ алдсан, өөрчлөгдсөн цаг үедээ нийцэх гэж зүүнцсэн л гэж өөдөө үзэж байна. Барууны үзэл өөрөө 1980-ад оны үед Зөвлөлт бот ус
эдийн засгийн дампуур олж задарсан шүү дээ. Энд үед бол энэ социалист үзэл санаа бол одоо уналтанд орсон тийм үү? Неолиберализм гэж ярьдаг шүү дээ. Неолиберал хувьсгал гэл чи одоо юу гэдэг Британд ч Тэтчер, Америкт Рейган ч гэдэг юм тийм үү? Эдгээр хүмүүс ингээд гарч ирж байсан дээ. Тухайн үед тодорхой хэмжээний зах зээлийн регуляци гэл тийм үү? Тэгээд анзын зохицуултыг авал Кейнси онд жоох уналтанд бол Милтон Фридман, Фридрих Хайк гэдэг эдийн засагчд илүү олон талтартай болооч гэдэг юм уу? Тэгээд яг уу энэ үед социал демократ бол демократ одоо социалистууд бол тий ухралт хийсэн шүү дээ. Энэ нөгөө нэг парламентын арчил парламентын арга замаар арчил парламентын арчлын арга замаар социализмд хүрч капитализмыг устгах үүслээсээ татгалзаад дундыг баримтлах бодлогоч гэдэг юм уу. Гурдахч цан лоорд ээч гэдэг юм. Одоо ч Билл Клинтон зөвний үйлчлэлтэй хүн гарч ирэл том төрийн ерөн үе дууслаа гэдэг ч юм уу. Билл Клинтон яг таны сэнгор хорч шойлвэр тий. Тэгэл тэр Тони Блэйр гэдэг чинь төвийг баримтлах тий. Ийм юм ярьдаг хурцсан байсан шүү дээ. Ер нь бол социалист үзлийг одоо тэгээ социализмаар бол капитализмыг гүйцэтгүүлнэ гэж бол өмнөдөр ямар ч төсөлд ярь зүргэлх болсон. Энэ бол түүхээр батлагдсан тийм. А зөвөрийн зах зээлийн эдийн засаг гэдэг маань ингээд цогцолтгүй зөвдөн орчих жоо нийгэмдх шатрын ус байдал тэгш ус байдлыг асар ихээр бий болгож байна. Нийгэмд ийм ядуурлыг үүсгэж байна тийм. Одоо юу гэдэг эдийн засгийн ямарлыг авчирч байна гэдэг ч юм уу. Иймэрхүү аргументууд л ярьдаг болсон тийм үү. Тийм учраас тодорхой төрлийн зохицуулалттайгаар одоо юу гэдэг зах зээлийг залуурдаад ингээд явуу гэдэг хэрэгс. 2008 оны санхүүгийн ямарлагч нэг үйл явдал тохиолсон тийм үү? Үүнийг одоо ихэвчлэн зах зээлтэй холбоос тайлбарладаг. Шүлгүүр зах зээл буруу гэдэг шүү дээ. Яг үүнд бол энэ холбооны нөөцийн банкны тийм үү? Одоо мөнгөнд нэмэгдсэн нийлүүлэлтийн одоо мөнгөний бодлогын замаар тийм хэлтэв янзын зээл тийм зээлийн төлөлд үүсгэсэнтэй холбоотой л имэл хямрал байсан л гэж үздэг. Тэгэхээр үүнээс хойш бол яг уу ер нь бол өрнөдийн ертөнцид энэ капитализм ихтэй тэгээ чөлөө зах зээлийн эдийн засгийг магт цайшаадаг байсан үзэгдэл болон бүр багасчлаа. Одоо чихэл юу гэдэг анх тэр социал демократ өөрсдөө дундыг баримтлах бодлого гэж ярьдаг байсан бол одоо шууд ардсан социализм байгуулах гэдэг эргээ яриад эхэлдэг болчлоо шүү дээ. Одоо чихэл Америкт гээд тэр Берни Сандерс үн Александра Окасио Кортез үн тийм үү. За Их Британд гээд хөдөлмөрийн намын тэр Джереми Корбин гэх юм үү. Илт социал демократ биш. Илт өөрсдөө ардсан социалист гэж ярьдаг устурч жолон боллоо. Энэ шин залуу үеийн ч гэсэн асар их дэмждэг болчихлоо шүү дээ. Тэгэхээр би бол өнөөдөр яг өдөөгийн байдлаар бол энэ барууны үзэл гэдэг юм уу. За энэ чөлөө зах зээл ч гэдэг юм уу. Энэ үзэл санаа бол уналтанд орчихсон л гэж би өөртөө үзэж байна. Би бас санал нийлэх гээд байна. Одоо нөө хуулийн бас түрүү ярьсан. Одоо өөрөө орчин үеийн залуучууд гэж харддаг хүмүүс бол өөрөө одоо нөө зүүнийн үзлээ бусдад тулгардаг, жигшдэг, кансел хийдэг болчиход байна шүү дээ. 20-од насныхан тэр чинь одоо дөнгөж сургалт өгсөн ч үгүй юм уу 30-од насныхан ирээдүйд тодорхойлох хүмүүс маасан тийм болчиход шүү дээ. Манайд тийм баруунч тийм үү. За одоо жишээлбэл Берни Сандерсыг бол хуулиас социалист гэдээ ярьлаа. За ер нь бол социалист хүн л дээ. Тэгэхэд одоо Берни Сандерсын гол дэмжигчд бол 20-30-од насныхан шүү дээ. 20-30-од зээт үе гэл тээ. Тий. Одоо шинэ гарч ирж байгаа хүмүүс чинь социалистуд бүлтгэж гарч ирээд байна шүү дээ одоо. Зөвний үйлчлэлтнүү тээ. Тий. Тэгэхээр нэгдүгээр энийг бол академик ертөнцийн талбарт тайлбарч болох бах. 1960 онд энэ нео марксизмын үүсгэжтэй нэг Кэберт Маркузегээс социализм үзэл санааны хувьд ялагдчихлаа гэж хэлсэн бид асуусан. Та юу хэлмээр юм гэсэн. Үгүй социализм ялагддаг. Социализм буцаад их сургуулиудад дахин төрнө гэж хэлсэн бид. Тэ үнэхээр төрсөн. Төрсөн. Ер нь 60 оны үеэс эхлээл Америкийн нэгдсэн улсын шиг гэдэг нь ер нь баруун Европын шиг гэдэг нь ихтэй сургуулиудад нео марксизм их хүч авсан л гэдэг юм билээ. Тэгэл одоо энэ феминизм, гендер судлал гэдэг нь white studies гэх юм те. За элдв янзын одоо бидний урд өмнө 30 40 жилийн өмнө огт байгаагүй юм шинжлэх ухааны элдв янзын социологийн чинь юм хуурамч онлоод өнөөдөр шинжлэх ухаан үүсгэж судлах хэрэгтэй хичээл гэдэг ингээд ордог болсон байх чинь. Жишээлбэл 1960 онд UCLA буюу одоо нэ Калифорни их сургуулийн те. Эн дээр одоо оюут тууд нь үг хэлэх хэрэгчлөө free speech гэж хасж байсан байна. Тэгсэн чинь сая 2019 онд үг хэлэх хэрэгчлөө хэтрээд байна гэж хасж байсан лооцсон байна. Аа. Та хэлсэн шүү дээ. Залуучуудын дунд экономист сэтгүүлт миллениалуудын 70% чиглэлөө социалист үзэл баримтлыг одоо тэмчиж байна гэдэг чинь. YouGov ч гэх мэт тийм судалгаанууд байдаг шүү дээ. Санал асуултууд төр тийм. Шин үе. Хуучин үеийнх нь бол капиталист эдийн засагт бол эргээр хандж байна. Өнөөдөр өрнөдийн шин залуу үе бол социализм бүрэнд хэрхэн угалж байна гэж би өөртөө үзэж байна. Ер нь нийтээр нэг тийм хандлага харагдаад байгаа. За 95 төрийн ярилцсаг бол төгч юм. Гэтэл би нэг сүлийн маш товчхныг асуултыг асуух гээд байна л да. Ер нь тийм юм бол одоо сүлийн үед харахад бол барууны үйлчлэлтэй улс төрийн хүчнүүд сүрхий зүүнждэг болсон байна. Барууны үйлчлэлтэй гэж өөрөө зарладаг.
Англи Америкт бол одоо дэлхийн нийтээр их хайртай дуртай. Гэхдээ Англи Америкт бол соцтекуудтай 3 удаа өвссөн. Өөрөө ч бас зүүний нилээд одоо бодлогын хувь зүүний алхам их авч хэрэгж үлсэн улс төрчүүд ээ. А дээрэс нь одоо Их Британий консерватив намч гэсэн зүүнжиж байна. Энэ бол одоо паблик ном бас зүүнжиж байна. Тэгээ ер нь бүгдээрээ зүүнжиж байна. Тэгэхээр бидний нөгөө нэг хуучин байсан классик баруун зүүн гэдэг хуваагдлын өөрөө байхгүй болоод барууны үзэл чинь зүүнний үзэлтэй ялгадаад байна. Эсвэл нөгөө нэг төв гэж нэг юм байлаа гэж үзэхэд тэр төв нь шилжээд байна уу? Төв нь шилжиж байгаа. Ер нь бол улс төрийн үзэл байрал спектрум гэдэг бол нэг юм тогтсон статик ойлголт биш л дээ тий. За яг уу миний ойлгож байгаа тэм 1943 онд Фридрих Хайк Норвегийн шахалт эдийн засагч Фридрих Хайкийн бичсэн боочлолт хөтлөх зам гэж ном бит. Энэ ном хэн зөвлөсөн бөгөөд нам бүхний социалистууд зориулж өгчсэн гэдэг юм. Тэгэхээр юу болсон гэхээр ер нь 20-р зууны 19-р зууны төгсөл 20-р зуунаас эхлэн социалист үзэл санаа хүч аваад эхэлгээр тий. Энэ ардсан социалисттэй сонгуульд одоо жишээлбэл иргэдийн дэмжлэгийг авахын тулд барууны намууд нь ч гэсэн халамж амлалт өгсөн. Одоо тий төрийн орцоо цогцолтой ирдэг болчихсон. Зүүнний намууд нь бол ойлгомжтой тийм үү. Ингээд сонгуульд ялагдахгүй тул барууны намууд ч гэсэн асар их зүүнжлэр дээ. Ялангуяа эдийн засгийн одоо спектрумын хувьд бол өнөөдөр яг цэвэр барууны нам гэжлэхэд байхгүй. А хэрвээ тийм зүйл ярих юм бол хит барууны баг фар райт гэж хэлжээж магадгүй. Яг өнөөдрийн баруун зүүнний улс төрийн спектрум юугаар ялгараад байна вэ гэх юм бол ялангуяа өрнөдөд бол нэгэн соёлын асуудлаар л жоохон ялгаад байгаа шүү. Одоо ч бол юу гэдэг нь яг л над Жорж Мелони гэдэг хүн чинь төрийн оролцоог бол үүсгэж биш штэ. Протекционизм ярьж байна те тэр хүн. А гэхдээ тэр хүн ярьж байна те Европын албагч замдар эсвэл чинь юу гэвэл одоо тэдний тулгаад байгаа гендерийн идеологич тэгээ манай нийгмийн уламжлалт үнэт зүсүүдийг үгүй хэлэх гэдэг нь гэсэн утгаар нь л өнөөгийн барууны үзэлтэй Дональд Трамп ч гэдэг юм уу те эдгээр хүмүүс мал энэ зүйлүүдтэй тулаад байна л та. Эдийн засгийн бодлого дээр бол нэг зарчмын ялгаа бол надад тулж харагдахгүй. Зах зээлийн эдийн засаг гэж бол байгаа. Зах зээлийн эдийн засаг дээр эдийн засгийн гол цөм оршиж байгаа. Тэр бол ойлгомжтой. Төр хоёр дахь зэрэг үүрэгтэй тэр хэвээрээ. Гэхдээ төрийн оролцоо улам бүр нэмэгдэж байна тийм үү? Интервенционист буюу энэ социал демократ цаг үргэдэг байгаа шүү дээ. Зах зээлийн эдийн засаг тулгуурласан мөртлөө одоо юу гэдэг юм? Шаардлагын өсөлтөөр ордог. Төр оролцсон гэдэг. Өнөөдөр бол энэ төрийн оролцоо зэрэгд бол улам бүр л нэмэгдээд байна. Өнөөдөр баруун Европ ч гэдэг юм уу одоо юу гэдэг юм? Америк нэгц улс ч гэдэг юм уу? Социализм маш их ярддаг боллоо гэдэг. Миний ойлгож байгаагаар бол одоо энэ Америк нэгц улс арчснаа бол баг коммунист шаху идеологтой болчихлоо гэж би хэлэх гээд байгаа байхгүй. Тэгээ веб гэж байгуулга байгаа та мэднэ ч дээ. Дэлхийн эдийн засгийн чуулга уурцлж байгаа. Давасын форум гэж ярьдаг байх. Энэ байгуулга 2030 онд дэлхийд юу болох вэ гэх нэг 8 зөвлөл гэдэг нэг юм гаргасан байна. Тэрний 1-р зөвлөл нэг 3 зөвлөл гэдэг байгаа зүйл миний сонирхлыг аягүй их татсан. Надад аягүй сонин гац санагцлаа та. 1-р та юу ч өмчлөхгүй бас аз жаргалтай байх болно гэж. Коммунизмын үүсэл санаа чи. Тэгээ коммунизмын үүсэл санаа. Өөрөд бол одоо юу гэх юм? Карл Маркс ийм үг шүү дээ. Коммунизмыг нэгүгээр хурангуулж хэлбэл хувийн өмчийг үгүй эхлэх ч үгүй гэдэг үстэй. Хоёрдугаарх нь болохоор юу гэж аа? Өрний үнэт зүйлсүүд шалгалтанд орох гэж байгаа. Юу гэж байгаа? Өрнөдийн уламжлалт үнэт зүйлсүүдийг үгүй хэлнэ гэсэн үг юм баг гэж би өөртөө ойлгож байгаа хэрэг. Одоо индивидуализм. Дахиад нөгөө лимнизмын шинж үзэл санаа яаж байна? Тийм. За тэгээ гуравдах нь юу вэ л да? Хот энэ айгаа олон юм марс руу явах маахгүй л их гой гой юмнууд байна л да. Нэг иймэрхүү юмнууд байсан. Би одоо гуравтхан бас сайн санд туу мартчихлаа л да. Тэгэхээр ерөнхийдөө энэ вефтиг энэ байгууллага нэг тайлбарлчмаар байна. Өнөөдөр их санаа коммунистууд одоо коммунист гэдэг юм социалист гэдэг юм уу энэ үзэл санааг бол яг радикал зүүнд нүч гэдэг юм уу тийм уларсан ленинист марксистууд бол төгөөгээд байгаа биш. Өнөөдөр хамгийн энэ үзэл санааг хүчтэй байх боломжиг бол барууны социал демократ засаг төрөлд тийм. Хоёрдугаар нь үндсэн дамсан том корпорацууд. Энэ үндсэн дамсан корпорацууд төртөө хамсах байдлаар зах зээлд өрсөлдөөнөөс мултардаг тийм. Тэгээ ВЭФ гэдэг байгууллага бол тийм. Жилд 5 тэрбум ам доллараас илүү хэрэгэлт тийм. Дэлхийн 1000 гаруй үндсэн дамсан корпорацууд нэгдэж байгуулсан. Төр хувийн хөвшлийн оролцоотойгоор глобал асуудлыг шийдвэрлэх гэсэн юм байгууллага тийм. Тэгээ өөрөөсөө өнөөдөр ярьж штэ. Глобал асуудлууд энэ пандемик ч гэдэг юм уу уур амьсгалын өөрчлөлт ч гэдэг юм уу энэ асуудлуудыг шийдвэрлэхэд өнөөдөр nation state-ийн тогтолцоо хангалттай байж чадахгүй болчлаа тийм үндэсний төвд тус ч гэдэг юм уу одоо нэг чар global governance тийм дэлхийн засгийн газар супер state байгуулъя гэж улаан цай ярьдаг болчлаа тийм энийг энэ бол одоо энэ Клаус Шваб гэдэг хүний хийсэн Great Reset гэдэг номон дэр байгаа
яг хо зарим хүмүүс намайг худлаа ярьж байна, хөвөлдөөний онд ярьж байна гэж хэлж магадгүй. Гэтэ үнэхээр бичсэн байгаа юм их би яах юм бэ, тийм ээ. За. За за баярлалаа танд. Ер нь та бүхэн ярилцах цаг дууслаа. Баг зэрэг гитэрсэн ч үгүй магадгүй болоо ярьчлаа. Тэгэхээр их зөрчилтэй асуудал баруун зүүн гээл бид нэр яриад байдаг. Энийгээ бас нэг тийм гүнд нь орж ойлгохгүй байгаа юм шиг юм хандлага харагддаг. Тэгэхээр энэ асуудлаар бол ямар ч байсан тодорхой хэмжээнд цагтаа хугацаанд даруула мэдээлэл өгч чадсан болов уу гэж бодож байна. Баярлалаа. За баярлалаа. Баярлалаа үзэгчдээ. Global Talk нэвтрүүлгийн шинэ дугаартаа хүн төрлөө. Ирэх 7 өдөр тэнцэгтэй хэрэгэд болцъя.